Герман улсын номер 1 100 жилийн түүхтэй Stäbel Eltron брендийн ус халаах бойлеруудыг та бүхэнд танилцуулъя. За, эдгээр ус халаагчууд нь гадна болон дотор талаасаа зэвэрдэггүй материалаар хийгдсэн. За, дотор талдаа бол зэс халаах элементтэй. За, тэгээ ашиглалтын хугацаа бол 15 жилээс дээш насжилттай ийм сайн чанарын ус халаагч байна. За, температурыг мөн тохируулах боломжтой, 75 градус хүртэл халуун усыг тохируулаад ашиглаж болно. За, овор юуны хэмжээний хувьд бол 15 литрээс 150 литр хүртэл сонголттой байгаа. За, мөн босоо болон хэвтээ суурилуулах загварууд бас ирсэн байгаа. Тэгэхээр та бүхэн яг өөрийнхөө хэрэглээнд тохируулаад жижиг болон хэвтэй загвараас ингээд босоо загваруудаас сонгоод хэрэглэх боломжтой юм аа. Дэлгэрэнгүй мэдээлэл авахар бол доорх утсаар холбогдоорой.